Ээж дараалъя. Ачнаа бичихгүй шүү дээ. Аав нь явах юмудаа бэлдэн. Apple дээр Alexander is an apple. Хаан гарав шатраа. Наш танжила. Энийг барай юу? Дагаад явах юм уу? Тий. Дагаад намайг хараад тэгээд байгаа юм уу? Энэ аавыг нь таниад ингээд байгаа. Тий, ингэнгүүт одоо аав руу л хар. Зүтэд. Аваа, намайг харуул. Намайг таньчлаа. Чамайг танихгүй одоо наач. Намайг л. За, ивлээ явлаа шүү гээ. Үу. Үгүй. Бай. Ой, тана. Бай. За ингээ явлаа да. Явлаа да. И чи ингээ царай мөрөд дагаад энэ Түүх мод. алдаг болсон юм шүү. Энэ блог явж ш зогсож болох юм. Юу вэ зогсоож. Зааж өгөхгүй тахч. За, юмудаа ачиж байна. Би бараг сар хөдөө байна. Байрлана. Уулан дээр хинтийн өндөр ууланд ганцаараа байж влого хийж намаа өчгөж байгаа. Маш удаан бодсон. Тэгээ одоо яг л одоо л энэ жилийн өөртөө цаг гаргахгүй юм байлээ. Тэгсэн чи яг хамгийн энэ жилийн хамгийн хүүтэн 7 хоног яг ингэ таарч байна. За ингээд энэ байранда одоо буцаж ирэхгүй штэ. Энд би чи 21 оноос хойш үндсэндээ 4-5 жил нэлэх жоох хүүхдүүд яг сургуульд ортлоо. Энэ байранд амьдэрлаа. Тэгээ ээлтэй байр 500 дугаар байрны 17-гийн давхрын 17 давхрын 1 тоот гэдэг энэ байр. Хэрвээ одоо дараагийн орох гэж байгаа хүн сонсож байгаа бол үнэхээр ээлтэй сайхан байр. Энэ дашрын тусна Bella Vista-гийн борлуулалтын алба, менежментийн алба бүгдэнд нь их талархаж байгаагаа илэрхийлье. Тэгээд нодлон оюун эрднийг огцруулах тухай асуудлыг хөндөж эхэлснээс хойш энэ хэдэн байрныхны маань бас түрээслүүлэгч хэд маань нэлээ хил ам таталсан. Тэгээд тэд нартай бас нэлийн зовоосон тэгээд уучлалт хүсье. Тэгээд юм болгон ном журмаараа учраас энд санаа зовоодох юм байгаагүй байх. Гисэн ч гэсэн тэгэл ингээл их дарамттай. Одоо нүүж байгаа влогороо дамжуулаад баяртай гэж хэлье. За ингээ ямар ч гэсэн явж байна. Өнөөдрөөс эхлээд бүтэн 30 хоногийг тэмдэглэл байна. Хийж байгаа үйлдэл, бодож байгаа бодлоо тэгээд хуваалцаад хүн чинь тэгээ ерөн ганцаараа байна гэдэг хамгийн олоолаа байна гэсэн үг. Хүмүүстэй байхдаа яг хэдэн хүнтэй вэ тэр хүмүүстэй л байдаг. Өөр өөртөөгөө байхаар ч хүн бодол дотор их олоолаа болчтой өнгөрсөн маргааш өнөөдөр олоолаа бодол дотроо хуралдаад төлөвлөөд төсөөлөд ингээ байх нь эрүүл ухааныг хадгалж ялдаг нэг бас нэг юм давуу тал байна. Гэрэл тод гэдэг найз маань юм байж байна. Маттай холбоотой миний одоо ажил үйлстэй холбоотой шаардлагатай бүхэл юм дээр нөмөр нойлог болж явдаг. Улаан хүүгийн Баярбат гэж одоо бид хоёр шууд телевиз гэж байхад шууд телевизэд хамт ажиллаж байсан. Тэгээ Баярбатын маань компани Total Technology гэдэг компанитай камер мэдээлэл технологийн юмнуудыг бүгднийг очиж өөрийн биеэр очиж суурлуулж өгнө. Бүтэн сар уулан дээр ганцаараа гэдэг бол хамгаалт их чухалаа гэд тэгээд ингээд өөрөө суулгаж ингэ явж байгаа. Одоо Багнуур орчны хоол явж байна. Тэгээ машина өөрөө барьсан хэсэг явъя гэд явж байна. Хинтээ амгийн өмнө дээр ирсэн. Тэр амьдралтаас хамгийн олон удаа нэгэн сонссон байна. За ирэх газараа ирсэн дээ. 8 цаг болж байна. Энэ байшинд байна та. Ийм өөрхөн байшаа. Эхний өглөө найдварттайгаа хонсон. Одоо өнөөдөр энэ хэд маань явчихвал
Хөөрхөн хөвдөн онох шинжтэй юм байна. За гарч ирсэн ээ. Шүтэр шүн ирсэн. Ваа. Байгалаа үнэхээр гоё юм байна. Уулын орой дээр тэгснэ ингэр газар. Хинтээ аймгийн Бачирээ цом өглөгчийн хэрэг гэдэг газар. Ийм гоё байгальтай газар. Аль газар өлтөндөө нарны байгальтай. Энд ямар ч утасны сүлж байгаа байхгүй. За ингээ найзууд маань бүх бэлтгэлийн маань хангаж өгөөл явах гэж байна. Камерын тавьж байгаа нарны панелтай. Ямар ч утас мут шаардахгүй. Эндээ ингэж унтахаар болсон. Эндээ юм бичгэн ширээ тавьсан. Одоо энд нэг камер тавиад тэгээд гадаа модон дээр нэг камер тавина. Тэгээ модоор гал нүүрс загцсан. Тэгээд болохгүй л үү дээ. За тэгээд баяраа найзтай баярлалаа. Аюулгүй байдал талсан манай камер юм уу хангаж өгч байгаа. Од найзтай баярлалаа. Гэрэл тод манай найз. Одоо энэ миний бүхэл юмыг хангаж өгч байгаа. За манай Туко бол одоо бүгдээрээ тань дөө. Шаардлагын хангаж өгөө. Энэ байгуулахгүй. Энийг л асуулаа. Найзтай баярлалаа. Одоо ерөөсөө сошиал машл орохгүй. Шаардлагатай үед иридимоор холбогдсон. Бусад үед ямар ч харилцаа холбоо байхгүй ингээл. Ийм иридим одоо чи яг л анх ямар байсан яг тиймэр л байгаа юм бэл. За энэ бороо ханаа нөгөө миний хамгаалагч өнөөгөр амтан бол буцаж чимээ өгдөг хүн амтан хөдөлгөөн ийлэрүүл. Нэрийг одоогор мэдхгүй байна. Хөөхөн нэг настай гинэ. Камер зоож байгаа. Тэгэл ийм хөөхөн байшинд ингээл их сар хэдүүлээ байх юм даа. Яг ингээл болоо. За нэг энд нэг ийм батарей хурааг уртаа. Юмнуудаа цэглэн компьютер мөн бит цэглэх юм асар их байна. Ийм угаар мэдрэгч бас тавьцсан. Мэдээж бас ингэж би хамгаалах бас нэг юм хэрэгсэл байна. Энд одоо ингээ үндсэндээ ганцаараа үлднэ гэдэг чинь энэ насандаа танилцсан бүх хүмүүстэйгээ одоо энэ нэг сарын хугацаанд дахин уулзнаа л гэсэн үг. За ганцаараа үлдсэн. Байна хаа. За би 10 минутын дээр орчлоо шнаас шалын чинь зөвлөхгүй болсон. Айгуу муухай байна. Би дүнгийн цай шалаа угаалсан. Би сая шүүрдээд угаачлаа шүү дээ. За тэгвэл таагүй яа. За тэгээ ямар нэгэн хэлэхдээ шууд хэлээр би яг нөгөө станцын толгойнхаа хажуу тавьчихлаа. За тэгээ. Энд 6:30 өнгөрч байна. Нөгөө хэд маань явсан. За энд одоо миний байгаа газарт бол нэг 6-7 байшин байна. Дандаа 100-ны байшин. Энэ бол одоо миний байгаа газар бол энэ анчтын отог гэж одоо нэрлэгдэж байгаа тийм зорилтоор ашиглаж байгаа нэг юм байшин. Гэхдээ газар байна. Энд нэг л хүн байдаг. Тэгээ энийг бол зарим нь бол мэдэх бах. Тэр дээр олон жилийн өмнө эгэл амьдрал гээд нэвтрүүлгээр орж исэн. Энэ аад одоо энэ өндөр ууланд одоо он цорхоод ганцаараа амьдэрдэг нэг ах хүү бий. Тэгээ тэр ах хүү яг ингээд ганцаараа энд амьдраад 17 дахь жилдээ болж байгаа. Тийм их юм өөрмөц амьдралтай юм хүн. Өвөлдөө бол ер нь хүн ирдэг юм байна. Тэгээ ах одоо надаас эндээс нэг 200 метрийн цаана өөр байшинд байгаа. Ах их өөрөө их ажилсаг юм байна лээ. Нямба юм байна. Тэгээ ямар залхуу хүн л тэгээд ингээ 17 жил отог байгуулад ийм хөрхэн цэвэрхэн байшингуудыг өөрийн гараар бүтээгээд босгоод ингээ амьдарч байгаа хөтэ тэгээд шалыг ч очиод угаагаад өгög нь бас арайч би тэг дөрөв бас нөгөө хэдийг явахаар нь хог могоо цэвэрлээд хэрэндээ бас угаалаа цэвэрхэн байхгүй л тэгээ хоёулаа бас ижлэгийн шин чанартай маань нэг ингээ олуулаа нэг бужигнаал байнга ингээд ах нэг хүсдэггүй эсэн бусын бодол нэрээд ингээд байж ах их дуртай гэх юм. Тэг ямар дургүй хүн ингээд 17 жил хойн цорхоод уулан дээр ингээд байж байгаа үү? Модон байшинт тэг ганцаараа штэ. Байн хүмүүс ирээд байхгүй штэ. Тэгэл хүн ирнэ. Ганцаараа байгаа нэг зовлон хүн их ховор. Хүн ховор байгаад ирэхээр сэтгэл их татна. Сэтгэл их татчаад буцаад тэр хүмүүс явхад тэр татагдсан хэмжээгээрээ сэтгэл урагдана. Хоосорч үлдэнэ. Миний хувьд бол их сонир юм байна. Тэгээд ингээл одоо чинь саний ярьсан юмнууд ингээл
дэлгэрүүлэл үйл явдлаар дэлгэрүүлэл бичвэл сонь мэстэ тий. За тэгээд номон дээр явуулснаа. За түрүүн бит хоёр салаад энэ Word нээчээл ингээд эхний хэсгийг тавьчаал ингээд гарчглаад сууж исэн чинь учиргүй төс тас болоод явцсан. Тэгээ би одоо анчид явдаг одоо буу дуурайд байна гэсэн ах түлээ хагас юм байна. Өвлийн хамгийн хүйтэн өдрүүдэд ирцэн тэгээ одоо анх удаа ганцаараа өвөл байшин тоглох гэж байгаа юм чинь бас чимээ болгон сонин содон байна. Чив чимээгүй байж ер нь үзээгүй юм байна. Их маш олон жил болсон байна. Ямар ч та нартайгаа байгаа юм чинь. Тэгээ дээр нь өөрийнхөө дурсамж надад байгаа бүхнээ л одоо бичиж байгаа хүнд чинь нэг тийм оюун ухаандаа оюун санаандаа бол мэдрэмжэндээ бол ганцаараа бол биш байна. Сая би тэгээд эхлэлийн тавиал ингээл байж хахад өөрийн ирэхгүй л ингээл байна л та. Тэгээд зүгээр эхлэлийн тавиал ингээ үтсэн чинь нэлээ сонирхолтой амьдэрсэн байна. Тэгээд би ягаад ер нь ингээ ном бичгээр болсон бэ гэхээр их олон жилийн бодол байгаа юм. Би ингээд хүмүүстэй одоо жишээлбэл анхны одоо 10 жилээсээ ахуулаад тэгээ 10 жилээсээ ахуулаад ингэсэн тэгсэн гээл үйл явдлуудаа яриад үдсэн тулсан юмдаа яриад за тэгээл одоо санд гэрэл зурагчин болоод за тэгээл телевизэд очиод тэгээл дараа нь яаманд ажилдаар бол ингээл тэгээл өргөжлүүлээл гээд одоо миний номон дээрээс хинт ч мэдхгүй бас олон бүр хинч мэддэггүй миний ганц нэг найзаас бусад одоо ээж аваа маань хүртэл сүулт мэдсэн нэг юм амьдралын бас нэг хэсэг байдаг. Тэрийгэ бичээд тэр дундуур одоо бас миний гэр бүлийн байдал амьдралын энэ өөрчлөлтүүд хүмүүст ингээ ярихаар чи наадхаа нэг наачмар кино юм биш үү гэдэг. Тэгээ би сүүлд одоо ажил солигдоод жил гаруй хугацаанд улсын хурлын гишүүнээр ажиллаж байна. Энэ хүртэлхээ. За тэгээ миний Улаанбаал нэвтрүүлэг энэ төр гэдэг ер нь зөвхөн ингээд зургатаар гардаг царайны ард хүн болгонд ер нь залуу гэлтгүү хүн болгонд бас нэг сургамж болчих ойлголт өгч ингээд бодчих юм. Үйл явдлууд олон байгаа учраас тэднийг нэг эвлүүлээд намайг л одоо бүтээсэн амьдрал шүү дээ. Тэгэл би бол одоо ингээд яг болцсон хоол бол ерөөсөө биш. Гэтэ болцсон хоолыг бэлтгэх орцвол болсон. Тэгэхээр айтайхан хоол болчхоор орц болох хэмжээнд энэ амьдралыг янз янзын байдлаар янз янзын бүзэж туулсан байна. Өксөж уруутсан байна. Уруутсан маш олон байна. Тэгээ бодсон чинь гаргасан алдаанууд маш их олон байна. Тэгээ шударгаар бичнэ. Яг үннээр нь бичнэ. Ингэн. Тэгээ ер нь бол яг гүндээ уучраас аюулгүй адил чухал гэдэг ах ч бас нэлээд сайн анхааруулж хэлж байна. Эндээ ингээд нэг буу хажуудаа буу бүсэндээ хийчээд тэгээд гүнд ингээд ганцаараа авилтаад тэгээд ингээд суучихчаас гоё мэдрэмж юм байна. Их сонин сайхан гэж хэл биш их сонирхолтой гэх юм. Ийм мэдрэмж байт юм байна. Яг энэ нэг сард яг энэ хугацаанд л би өөртөө цаг гаргахгүй бол тэгэхээр цаг гарахгүй юм байна. Ингээд сонгуулиуд үргэлжлээд явна. Энэ өндөр идэвхтэй оролцох шаардлагатай. Энэ зөвхөн одоо бидний ялт гэхээс илүүтэй Монголын хөгжил дэвшил мөнхагаас ядаж нэг өдрийн өмнө боловч гэсэн салах энэ үйлдэлтний сонгуулиуд бас их чухал. Тэгээ сонгуулиуд дээр нэлээд хүч хаяж ажиллана. Тэр нь төрийн ажлыг орхитуулж болохгүй. Тийм учраас яг энэ хугацаанд л бичих шаардлага үүссэн. Тэгээ гэртээ байгаад тэгээд ажлынхаа хажуугаар тэгээ тэр их олон мэдээлэл дунд ингэж бичин гэдэг бол боломжгүй. Яг одоогоор бол утсан онтроц өөрөөсөө бүх юм хаалттай. Тэгээ Монгол хүмүүс энэ байгальдаа нэг байшинд галт үлээд хэд хоног амьдарч чадлагүй л яах. Би бол юу гэж боддгоо гэхээр хүн болгон ер нь хүнд хэрэггүй амьдрал гэж байхгүй. Хүнд ямар ч хэрэггүй амьдралаар амьдарч байгаа гэж байхгүй. Хүн битгий энэ орвоо ертөнцийн дээр нэг ч хэрэггүй амьд зүйл байхгүй. Ургамал, амьтан, хүн болгон ном хэрвээ уншиж чадвал хүн болгон ном. Өчнөө 10 хүн таньдаг, өчнөө хүмүүстэй уулзаж үзэхэд тэр болгон тэр хүмүүстэй уулзаад сэтгэлээсээ ярилцахад тэр болгон хүн сургаал болждог. Тэгэхээр тэр хүн болгон ном, хүн болгоны мэдэрсэн, хүн болгоны туулсан, хүн болгоны одоо танилцсан, хүн болгоны харилцаа болгон хэрвээ бичээд буулгах юм бол ном. Тэгээд энэ лодо гэдэг номыг би одоо бүх нас харгалзахгүй бүгдэд нь зориулж байгаа. Энд нэг сургаал айлтаад байхгүй.
Энэ нэг би ингэсэн гэл ингээд байхгүй. За тэгээ ямар ч байсан бичиж дуусчаал харин хэрвээ та энэ блогийг үзэж байгаа бол одоо бичсэн юм байна гэж ойлгох хэрэгтэй. 3 дугаар сарын 24-нд төрсөдрөөр нээлттэй хийнэх төлөвлөж байгаа. Номоо би нэ. Аль болох олон хүн хүрээсэй гэж хүснэ. Яг тэгэхээр хүнд их хэрэгцээтэй туршлага болно. Гэдэгт бол би итгэлтэй. Цэндд байхдаа таарч уулзсан. Тэгээ би цэндд байхаас асуусан. Ахаа би одоо ном бичвэл одоо арай юу гэл тэглээ. Болох уугүй юу гэдэг юм. Ном бичдэг юм бичгийн хүмүүсээс асууж үзэж байхгүй. Тэгээ би цэндд байхаас цэндд байх бичнэ шүү дээ. Яг одоо л бичнэ. Ном бичих бол хүнд ярьж өгөх бол тэр бичих номон дээр чинь байгаа хүмүүс амьд байхад нь гэрчнэр байх үед биччихэж хамтдаа болд юм аа гэж надад хэлсэн. Тэгээ би өмнө өөрөө нөө бас сошиалаар бичдэг байсан. Ер нь хүмүүст сайхан үг хэлэх одоо ингээл маш олон хүмүүс өөд болоо тэнгэр талиад тэр хүмүүсийн тухай дурсамжаа хүмүүс бичдэг. Даач өнгөрсөн өн бичдэг. Дэрэгднэрээс магтдаггүй. Урмын үг нэгэндээ хэлдэггүй. Аа хөөрчин марчин. Найз чим би шудрах хэлий гээл тэг шүүмжилж нэг мэрж явдаг, химэлж явдаг. Тэг би тэрэнд их шүүмжлэлтэй хамт учраас байгаа үед нь биеиндээ сайхан үг хэлгээд. Тэгээ би дурсамжууд дандаа бичдэг. Яг мэдээж эрэг хүндэлдэг байсан өөд ус хүмүүсийн араас бичсэн тохиолдлууд байна. Тэгээ бичиж байхад надад аим тийм хоосон мэдрэмж төрдөг байсан. Тэгсэн чинь яа сүүлд цэнтд байгаа гэрчүүд нь амьд байхад бичих бол хамгийн үнцэнтэй гэж хэлсэн. Энэ нь бол нэвт буусан. За ингээд би ер нь бичих гэсэн. Шийдсэн. Бичгээ сууж ин да. За тэгээ өнөөдөр 1-р сарын 17 миний том хүүгийн дараагийн хүү миний Данжила хүү маань одоо 6 нас хүрч байна өнөөдөр. Хүүтэй төрсөн өдрийн минь төргий. Би хүүгээ Данжила гэж нэрлэсэн. Тэгээ Данжила гэдэг маань бол үндсэндээ Өөлдийн их том баатар, түүхэн баатар. Одоо баруун Монголын ойрдын хаан, Галдан бушгтын үнэнч туслагч баруун гар жанжин. Тэгээ би өөрөө миний аав Аранга аймгийн Үлзий цум явуул. Үгийн нор сумын суугуул юм адуучин хүн. Үлзий цум бол одоо Цэдэнбал дарга тий хавийн өөлдүүдийг цуглуулж нэгтгэж Өөлтийн сум болгож Үлзий цумыг байгуулсан юм байна лээ. Нэг хүн надад хэлсэн. Би хүүгээ ингэж нэрлэлсэн юм аа. Танаа хүү хин гэдэг ингээд миний нэг танилал да. Яагаад тэгж нэрлэлсэн гэж. Их ноцтой асуухгүй. Чухал. Тэгэхээр яасан гэдгсэн чинь. Данжила чинь түүхэндээ урагч гэж бичигдэж үлдсэн. Тэгэхээр яагаад гэвэл Галдан бошгт хааныгаа өөд болсны дараа буцаж яваад нутагтаа очиод ингээд бас нэлийн зовлон үзэж байгаад өөд бас. Тэр тулаанд ялагдсны дараа тэгээд өөд усныхаа дараа Манжин хаан Ямгалан дагаар орсон шүү дээ. Хааныгаа өөд болонгод өстөн дайсанд нь дагаар ордог гэж. Тэгэхээр чин урагчл аваац тэгэл чинь. За гээл тэгэл. Тэгээ яаж өглөө гээл. Тэгээд 10 жилийн дараа гэдэг баг шүү. Оргож явж байгаад баригдаад тэгээ цааслуулсан. Яагаад оргосон гэсэн чинь төвд рүү явж ирсэн юм байлээ. Лац руу явж ирсэн юм байлээ. Тэгээд энэ дээр л гол утга нь байгаа. Миний нөгөө нэрийн яагаад Данжила гэдэг би хэллээ. Харин нaan ч л гол утга нь миний өгсөн утга. Өөрөөр хэлэх юм бол жинхэнэ үнэнч баатар, хаанда жинхэнэ үнэнч баатарын эр зөргийг үзүүлсэн байна. Галдан бошгт хааны захиас үлдээсэн. За чи ласт очоод яагаараа гэсэн байдаг үлээнд захиас үлдээсэн та нар өөртөө хар. Тэр захиасыг нь биелүүлэхийн тулд амьд байх хэрэгтэй. Амьд байхын тулд энэ Хямгалан хаанд дагаар орох ёстой. Ингээд дагаар ороод зөвхөн амьд үлдээд даалгавартаа шууд явах боломжгүй итгэлийг нь олох ёстой. Ингээд үндсэндээ хааныхаа өгсөн сүүлийн захиас даалгаврыг биелүүлэхийн тулд өстөн дайсандаа 10 жил үйлчилсэн байна. Тэгээ боломжтой цагийг 13 жил хүлээсэн байна. За энэ ингээд одоо л явдаг цаг гэд явсан тэгээ харамсалтай баригдсан. Тэгээ би энийг бол хамгийн том үнэнч байдлын илэрлэгч үзэж байгаа. Урагчаараа дуудуулаад байсан. Би хааныхаа захиасыг биелүүлэх гэж байгаа юм дугуй ажилтаа гэлтэй юм шүү дээ чинь. Тийм учраас би хүүгээ чин шударгын нэрээр нэрлсэн. Данжила гэж нэрлсэн. Тэгээ Даниэла гэдэг зэрүүд бичсэн. Эхнэр маань
Христ итгэгч байдаг. Тэгээд надад Библи их ярьж өгдөг. Тэгээд Даниэл гэдэг бол Библийн итгэлийн баатар. Ингээд аль аль утгаараа бол тийм итгэлтэй хүн. Шудраг хүн гэж. Энжела хүүгээ маань 6 насны төрс өдөр өнөөдөр болж байна. Тэгээд өдөр би иридиум холбоогоор хүүтэйг ярьсан. Томил дээр явцсан юм уу хизээ ирэх юм л гэж хэлээд. Томилтаар би нэг их явдаг алга болдог учраас хөдөө гадаа яваад өвчин өглөө цэцэрлэгт нь өргөж өгчөөл орой унтчих хатан шахуурдаг. Нэг харагддггүй тэгэл намайг байнга томил дээр өвдөг гэж боддог. За тэгээд ийм сонинтой тэгээд бага ярьчлаа. Өнөөдрийн тухайд ийм байна. Өнөөдөр 1-р сарын 17. Найзууд маань явсны ар дээр би ямар ч байсан номныхоо эхлэлийг гарчиг ерөхий бүтцийн тавилаа. Гэтэ ерөхий бүтсэн жоохон өөрчлөгдөж магадгүй учраас би харуулахгүй байгаа юм. Би бэлгийн хүнд их дургүй өөрөө. Бэлэн гэдэг нь одоо ингээд хүм миний өмнөөс хараад үнэрлээд амтлаад одоо жишээлбэл хүн надад зажилж хоол өгөөд хэвлэцүү шүү дээ тийм ээ. Тэр шиг ингээд хүн ингээд бүх юм мэдрээд тэрнийхээ ар дээр яг энэ гэдэг ингээд ярьдсан нэг ийм юмд их дуртай биш. Бүтцийн үед нэлийн дараалалтай яваад тэр дунд хүмүүс өөрсдөө уншигчд одоо кино үзэж байгаа юм шиг байвал хүн өөрөө гэж жишээлбэл юу гэдэг юм хайр гэдэг бол нэг өгөө аваа тэнцхийг л хайр гэдэг юм аа гэдэг шиг тас гэж хэлчих нэг хэрэг тийм ээ. Гэтэл тэрийг яагаад юм бэ гэдгийг ингээд олон үйл явдлаар одоо үзүүлээд тэр нь бодиттой байгаад бодиттой дөрүүд нь амьдрал дээр амьд байгаад хүн өөрөө тэрийг уншаад нэрээ энэ л хайр байх гэж бодох нь өөрөө илүү амтлаг өгөөчтэй. Тийм учраас бүтцийн үед жоохон тэгж явж магадгүй. Ойн зорхоод бараг ганцаараа ингээд нэг амьдцгаая да. Маргааш уулзъя. Яагаад нүүр алдаад байгаа. Цаашаа харчихаар ингээд нүүр алдаад байгаа юм шүү дээ. Араас хараа танихгүй юу? Тэшнээс ялч хөөд тоолоо. Ах өөрөө бас гайхаж шүү дээ. Шуурал хуулраа шуурал шүү дээ. Асалх сонсож байна байна шүү дээ. Яа, за 8:30 минут болжээ. Пиано гона, пиано. Юу товс. Загсуугс. Юу ч байсан тэгэл буцлаа авах шүү дээ. Бая номынхаа ерөнхий бүтцийг гаргаад өчтөр эхний бүлгээсээ бичээд 11 харсан чи 12 өнгөрчээсэн. Тэгээ эхний бүлгийнхаа нэг эхний хэдэн утсыг бичэл ажиллаа. Тэгээ хүний толгойд байгаа юмчтэй дороо гарчих юм дөө. Хүнд дурсамжсаа эхэлж байна. Манай үеийн одоо би ингээ багасаа эхлээл бичиж байна л да. Бас нэг амьдралд чухал нөлөө үзүүлсэн. Хэрцүү суухад ер нь нөлөөлсөн үйл явдлууд. Тэрэн дээрээ тулгуурлаад би одоо яг адилхан тийм асуудлуудтай нүүр тулж байгаа. Нүүр тулгаас имэж байгаа. Туулаад аваад гарцсан, адилхан асуудалд аваад гарцсан энэ хүмүүст хариулаад ярьж өгч байгаа. Хамгийн гол нь Цэнтэй ах хэлдгээр миний бичих бүх сторины гэрчүүд нь амьд сэрүүн байгаа. Инкээрээ илүү амьтай өгөөчтэй. Нэг юм байна. За тэгээд өнөөдөр одоо манай нөхөд байхгүй. Ах нэг өглөөний цай бэлтчихэд залгаж өөрөө дээрээ гэрэлтэй байх юм чинь гэж хэлсэн тэгээд ах өөрөө хийлгүй лгүй. Би ер нь өдөрт 1-2 аяг л кофе уудаг. Хит хуучгаар амар сэргийг болоод ирсэн. Зогсоо цагуу толгой ажиллаад ирсэн. Ингэчүүлч зүгээр юм уу, тэгчүүлч зүгээр юм уу гэж ярьсан. Манай Данжила энийг эргүүлэх амар дуртай. Аваа та кофе уухгүй юм уу? Аваа кофе уугаач гээл гүгтээ. Ээж уухгүй юм уу гэл цаа яг тэр эргүүлж яснаа л. Амар эргүүлж байна аав би. Уцалдгүй аюу. За өглөөний цагаа унаа. За тэгэд чамайг ус жоохон цэнэглэж агаад өдөр янз янзын дурсамж бичээд эргээд болцсаанаа. За төр завсарлаад
гарч модоо бэлдэхгүй бол эндхийн хүмүүс бас буцаар хэлж ийн гинэ нөгөө хахад энэ амар хүүтэн хонлоо. Энэ 7 хоног ийм байх юм байна гэдэг. Ер нь хамгийн хүүтэн 7 хоног нь болж байгаа гэсэн яг үний юм байна л да. Бараг 50 шахаж хонлоо гэж шүү дээ. Модоо сайн бэлдэж явахгүй бол зогсоо зайгүй явахгүй бол салхилаад зуны байш учраас амар. Зузаан бэлэг өмсөд гарчна. Тэр ингээд хүн машин явсан замууд нь бүгд ингээд шуурган дарагдчих. Дээвэр дээр байгаа нарны панелууд манаас засан дарагдсан. Тэрийг бас буулгаад. Тэгээ юм болгон дээр бас камера асаахаа мартчихад байх юм аа. Яасан бэ? Агаан л штэ. Яавчи. Танихгүй юм ааш юм. Бацаач. Манай одоо эн чинь нэг нүрээ танихаа болцсон. Эсэр. Ваа чиста хөөрхөн нохоо шүү. Хөөрхөн нохоо шүү. Сайн хамгаалагч шүү. Юм ийдсэн юм уу чи? Сүхэн аана. Аавас яа сүх асуугаад тэр. Энэ штт. Ямар жижиг сүх вэ? Энэ амар жижиг сүх. Энэ жижигүүдийг цохох юм. Бараг кино зөх шиг юм болоод шүү. Би одоо гарлаа. Бас ах нөгөө санаа зовдохгүй. Хотын хүн бас гар үлээ аваа ичихгүй гэж санаа зовд. Бас яаж ч хотцсон бас нэг монгол хүн байна да гэдэг шиг. Төлөө хаалттай сүртэс үү. Баач. Миний номны эхний хэсгийг уншаад пэг хата. Одооны амьдрал биш шүү дээ. Би ч одоо 16 хүрээгүй байх үеийнхээ юм бичиж штэ. Одоо хэдэн жил юм гэсэн үг. 23 жил юм байна. Тэгэхээр 24 5 жилийн өмнө бол гэдэг амьдрал болол. Өөрөлдөө одоо уншихаар тэл цагаараа өөр амьдралыг бид нар чи туулж явсан юм шүү дээ. Нүгэ. Өө чирэж өглаа. Тэгэж өглаа. Яа. Юуч яг гэдина. Хутваач. Акултай. Айн онторцсон юм байна. Энэ цэнийг туссан юм байна. Тэгнэ тэр. Номон дээр тэгэл одоо үннээл хэл бичин байгаагаар сайхан миний амьдралын том баг гэлтгүй туулсан юм болгон хичээл сургууль өгдөг ч гэсэн аль болох олон хүний амьдрал түүх алтаа оноог сонсож унсхийг би өөрөө их дуртай тийм болохоор хүмүүс сонирх баха. Йоо. Кофе чана. Төлөө. Элийн тэнд очиод ингээл кофе чанж уугаал байгаль нагаал уулан дээр очиод эм өөр тэнтэх би одоо л ойлгоч штий. Тэгэхгүй бол надаар мод бас хаглуулахгүй шинжтэй юм байна да. Гарч ирээ. Өглөөцлөхсөн ус халуун байгаа. Үсэх уурс авсал. Хэн байгаа юм шүү дээ найзаа. Өглөөл бүслэхсэн юм л та. Цаг ямар хурдан өнгөрч юм бичээл ингээд зуугаар тэгдэм үү? Анимэтгэд л 2 3 цаг суудсан. Гээл хараа. Оо. Зүгээр штэ манайхан юм байх штэ. Юм бас хөгжчихжээ. Микрофон ямар ч гоё болцсон. Тэгээ зүрх гэдэг шаардлага. За, төлөө урагшаа. Үү. Ингээл хараа. Цонхоор ингээл өндөр уул гараал, мод гараал. Ингээл салхималх шуурал тэ нар гараал. Цонхроо харцсан ингээл юм бичээ суугарч. Энэ олон уул толгодыг чинь даваал алга болж байгаа шүү дээ. Цаг хугацааны. Энэ уулын цаана миний өнгөрсөн цаг хугацаа. Та нар миний номны эхний бүлгийг уншиж битгий цочоорой. Би яг тэгэл үг яриа хэллэг. Аминдаа л одоо багсгаж зөөлөж үйл явдлуудыг аминдаа их бас зөөлөж бичиж байгаа.
одооны үетэй харьцуулаад паа тэр хэл тайлж байгаа нь 25 жилийн өмнө 20 жилийн өмнө тэр шалгуур байлаа шүү дээ. Өчтөр нэг 3 удаа явуулсан. Орой 2 цаг суугаад. Өнөөдөр би 4-5 удаа бичих шүү л. 14 цаг болж хэдүүлээ чи 10 цагт уулзлаа. Үгүй шүү дээ. Бүр өглөө хэдүүлээс ирээд тэгээ бахтай өрний цаймаа уугаад тэгчээд би буцаж орж ирэл бичээд хэлсэн ихэр чинь 10-11 ахир чинь. Зүгээр юм бодаа. Нөгөө зовлонуудаас аваад ирлээ. Углаасаа. Нөгөө юу өөсөө. За. Энэ маань хоол идсэн болов? Энэ юм идсэн болов? Юу? Энэ юм идсэн үү? Зүндөө идсэн. За. Тэгээ одоо их хоол хийгээ. Нэг будаатай ураг идэх. Тэгт хөөр. Та итгэл хийгээрээ надад санаа зовлтгүй шүү. Яг 17 жил. Тэг яг хүмүүс үе ирнэ гэхдээ байнга байхгүй учраас хүн ирэх дутаад тэг хүн ирэхээр ингээд аль болох ингээд энэ ах их амьдрал үзэх юм бэлээ. Амьдрал үзээгүй хүн гэж юу н хаа байх вэ? Гэхдээ ер нь тэгээд хүн мэддэггүй шүү дээ. Ярианых нь үг хэллэг тэгэл ер нь харагддаг юм дөө хүн. Амьдрал ингээд бүр хүнийг ингэж одоо салхиар зөөрлөх юм бол ингээд салхиар нүдсээр юм байгаад элвсээр юм байгаа шуурсаар нүүр нүдгүй шуурсаар байгаа хүнийг зөөллөөл мөлчөөлгөөл өргөдөг юм байна л да. Тэгэхээр би бинийхээ өөртөөхөө түүхийг бусадтай юм хуваалцаж л авах хэрэгтэй байна. Өөрийнхөө өнгөрсөн түүхийг голж болохгүй. Зүгээр л өөрийгөө хүний нийгэм дээр ил гаргаад тавих хэрэгтэй. Би байна. Та нараас илүүч биш дутууч биш ерөөсөө л би байна. Энд байна. Та нарт та цуг байгаамаа. Би ингэж бодож байгаамаа. Та нар юу гэж боддог гинэ. Гэхдээ над чинь үгүй юм биш үү? Харин чиний зүг юм биш үү? Би биентэйгээ ярилцдаг, ойлголцдог, харилцдаг. Ингээд жоохон юм ярьдаг найзуудыгаа бити дотроо бодолтой байна гэдэг чинь дотроо бодолтод ороо суурьтай байхыг хэлээд байгаа болохоос бодоол ингээд нэг юм таглалцсан сав шиг ингээд байгаад байхыг хэлэхгүй шүү дээ. Зарим нь ингээд хүн дөөрөө бөөртэй болохгүй л зогхгүй. Тэгээ юм яриад эцгээр усан тэнэг. Юм хүмүүс бол зүгээр бөглөөтэй сав байхгүй сүртэй дотроо хоо ус. Ингээ харахад юм сүртэй. Хоорондоо сайхан харилцдаг, ярилцдаг, нээлттэй. Мэдээж бүгдийн одоо хүнтэй хуваалцаж болохгүй шүү дээ. Хэрвээ хүн болгон жинхэнэ бодож байгаа юм болгоно үнээр нь хэлээд байвал тэгээд чамтай хамгийн ойр байдаг харилцаа хүртэл тасарна шүү дээ. Тэрийг бол хүн болгон мэднэ. Тэгээ мэдрэмжтэй байх хэрэгтэй. Гэхдээ нээлттэй байх. Нээлттэй байх юм уу тал гэж ерөөсөө ч байхгүй. Одоо энэ нийгэм бол улам л тэрийг нэхнэ. Хэдэн километр явж очиж сонсдог байсан. 2-3 хаан өгүүлбэрт багтдаг сонин сайхныг одоо хэдэн секундын дотор 1000 гаруй нь олж 100 гаруй нь олж авч штеп. Энд чинь ингээ бидний амьдралын хэв маяг болчихж байгаа. Тэгэхээр нээлттэй байх бол муу зүйл биш. Би ер нь энэ парламентод анханасаа юм нээлттэй айгу тодорхой бай гэж бодож байгаа. Тэм учраас нэг блогууд хийж байгаа. Сайхан юм аа, сайхан. Бараг жаргаж штеп би, бараг ч гэж. Юус дутаад байгаа нэг юм дутаад байгаа л та бараг жаргаж юм гэж. Тэгээ би нөгөө номоо биччихэд аудио хөлбөрийг би өөрөө уншия гэж бодож байгаа. Өөрөө. Яа тийм би өөрөө уншиж өгмөр байна. Тэгвэл илүү амьд бас нэг юм үйлдэлний хайтайхан хүмүүст очих байх. Үйлдэлгээд хамаагүй юм шинжилгээ ухааны хэллэг хамаагүй хэрглэж байгаад зандаа мандаа загнуулах үт. Шинжилгээ ухааныхаа жайхтар газар загнаал байгаа. Юу солиороод байгаа бай. Гатааштай үе амар шуурч байна. Орчноос смагар хүүтэн байгаа. 3-4 хоног нэг иймэрхүү хүүтэн байх гэсэн. За 3 дахь өглөө лаптопоос 7 байлах гээд гуцсан доогоор байгаад. Зөвштэй. За гамж жагаад экофиг очоод. Сайхан бичнэ. Тэр 11 12 хуудас болгосон байна. А4 12 хуудас гэж аваа юм. Яа, 1 сарын 19. Өнөөдөр шог агаар амсгалнаа. Сайхан орой. Мэдчихэрсэн.
Нар 4 өнгөрөөгөл жаргачих өглөө. 9 өнгөрөөл 10 гээл нар мандж байна. Хоолндоо болохоор. Ингээд ийшээ тавьчих. Сахта. Хөцөм хөөтнө өглөө хасах гэрэ шин дандаа байшиндаа нөө хасах градустай хоноод. Тэгээ өглөө хасах градус босоод нөө галмал төлөөд чинь дулаацах гэсээр талаас нэлээд хэдэн цаг болоод. Хоолоо молоо жоох өвдөд. Шин жоох халуурх шиг боллоо. Зүгээр хаа наач надтай тоглох гээд байхгүй. Нохоо наашаа гүйсэн чи. Ах сандарч байна. Өдөр болгон камерысаа байнга асаалттай байгаал. Ер нь өдөрт яг байж байгаа бүгднийг харуулнаа энэ гэсэн чи. Энд байдаг ах маань надаар ерөөс юм хэлэхгүй байна. Хоолонд би хийнгээд. Тэгээс ах ногоотой шүл цөв хийж өгöd. Ногоотой шүл цөв хийчихэд идчихэд гарч ирж байна. Тэгээ байхгүй хомхоо долоогоод хүн болгонд байд юм байлээ тэд надад ахлаа унахаар гарч ирдэг гэдэг юм байна. Өчтөр жоох эрт унтаад өнөөдөр 9 өнгөртөл орондоо хөвтлээ. Халуураад болохоор шинэ янз янзын зүйлүүд ирсэн унтаж чадахгүй. Тэгээ өнөөдөр аавынхаа тухай бичлээ. Бас нэг хамт байсан өдрүүдээ эргэн тусаад бас сайхан л байна. Тэгэл чинь дурсна гэдэг чинь тэр цаг үедээ очиж байгаа юм чи. Тэгэл дуу хоолой сонсогдоод царай зөөс өмссөн зөөсөн үйл хөдлөл алхаа гიშгэ инээд хөр бүгдийг яг дэрэгдээс нь харж байгаа л бичиж байгаа. Ер нь тэгээд ямар ч хүүхэд бүгдээрээ л тэгдэг байх. Ер нь тэгээд эр хүнийг аваараа төсөөлдөг. Надад дотроо өөрийн гэсэн бодолтой байх. Жаргасан зовсон бүх цаг үед өөрөө тэрийгэ үрээд гардаг байх. Арчаатай байхыг л үйлдэлээрээч тэр үгээрээч тэр байнга одоо хэлдэг байсан тэгэл. Гэхдээ хамт өнгөрүүлсэн дурсамж их бага байна. Ингээд түүгээд бичихээр. Тэгээ шалтгааны миний номыг унших хүмүүс тэгээд ойлгох байх л та. Араас нь би ээжийнхээ тухай бичнэ. Үнэхээр уншихад нэг амттай ном болно. Би тэрэнд бол итгэлтэй. Ягаад гэхээр өмнө хүмүүс чинь бие-биетэйгээ танилцаад бие-биенийхээ тухай ярьдаг. Тэгээ би ярихаар чи наадахаар гоё бичээч гэл ингээл хүм болгол тэгэл гэдэг байсан. Одоо би юу болчоод нэг ном гаргаад байгаа юмтай энэ төр гэл. Ном гаргахын энэ төр гэж боддог байсан. Гүү юм бэлээ. Хамгийн хүйтэн 7 хоног дээр нэрсчлээ. Гэтэ тэр нь ч бас надад их гоё байна. Өглөө хүүтэнд босоо хас градусд босоол гал төлөөл. За тэгээд өргөжлүүлээд өнөөдөр хэдэн цаг хүччихээ тэгээд унтнаа. Аавынхаа тухай. Аавыгаа санахаар би сүүлд алтан жаргалын дуулсан тэр нарийн хөхмөр гэдэг ард түмдэг дуулдаг. Дуулдаг явах уу сонсдог. За сайхан агарлаа. Амьсгаач чинь тэгээд нэг хоолоо молоо нөвдөөл халуурч өрлөөрэй л ингээд амьсгаа царайлаад байна л та. Яадаг. Нүүрс өвчрээ тавьцаах. Нүүрсийг орлуулчихна. Хаалганы цааж мууч болох юм дэл ядарч тах хэвчээ. За ингээл байж ин чивдээ. Эрхэм мөндөд найзууд минь. За өглөө болцсон. За орой минь 1-р сарын 20-ны орой 20 цаг болж байна. Хамгийн анх ажил хийсэн туршлагуу түүхүүдээ бичлээ. Бас илгийн зөндөө болжээ. Бас эргээд судалсан. Эргээд одоо сансан чинь хамгийн анх гэрээсээ хол явсан 15 настай 14 настай ч юм уу. Сар гаруй явсан. Тэгэл үтсээ харсан гэл. Одоо тухайн 2000-ад оны дунд үе. Тэр үеийн нийгмийн байдал, хүн хоорондын харилцааны байдал ямар байсан, тэгээд ямар сургамж болсон. Тийм юмнууд бас бичигдэж байна. Эндээс би ийм юм ойлголоо, энэ төр гэхгүйгээр ерөөхдөө болсон үйл явдлуудыг бичлээ. Тэгээд уншиж байгаа хүмүүс манаа тэгээд ийм байж гэх маягтай байвал илүү өгөөж тэгээд бас аль багаас янз янзын ажил хийсэн байна.
хийж үзсэн байна, оролцсон байна. Зарим нь тодорхой хугацаанд хийсэн байна. Тэгэж одоо энд өглөө 8 заримдаа яг жоохон хүүтэнд ингээд нэг галаа түлчээд буцаж хэвтээд тэгээд нэг 9 өнгөрөөгөөд энэ төр босч чинь. Ийш айлд очиж өглөөний цайгаа уучаад 10-11 гээл ер нь бичиж эхлээл. Өдөөс хойш нэг 15-6 цаг хүртэл бичээд тэр болтол хоол мань болоод тэгээ очиж хоолоо идчихэд тэгээ буцаж ирээд нэг бичээд ингэ суухад одоо нэг 20 цаг болж байна. Өдөрт ерөнхийдөө нэг ийм тавтамжаар бичээд сууж байна. Тэгтээ жишээлбэл тэр ээжийнхээ туулж өнгөрүүлсэн гэдэг ингээд цацгаасан. Цацхан штэ. Мань мэдэн айлын отох хөхт бүгдийг яаж мэдэх вэ? Зөвөр хожим өөрөө ингээд олж харж анхаарсан, олж харж анзаарсан. Хожим өөрөө ойлгож авсан юмнуудаа ингээ харахад өчтөр сэтгэл үнэхээр хүндүртэй бас бичиж шүн. Тэгэл хүн болгонд л ер нь хүндүртэй олон сэдвүүд бий дээ. Тэгээд миний биш маш олон хүмүүсийн мэддэг түүхийг ингээд одоо ярьж байгаадаа бол нэг талаараа их сайхан байна. Нэг хүн чинь ингээд яриад дэлгээд тэрнийхээ дараа их амар амгалан болдог. Өнөөдрөөс гайгүй дулаарч байна. Өнөөдөр гадаа нэг 20 26 7 байлаа. Шөнө 35 6 хоног юм шиг байна. Гоё амарч байна нэг талтаа. Нөгөө талдаа заримдаа хүнд дурсамжуудаар явж байгаа хэсгүүд дээр жоохон ядрах юм. Заримдаа хүн чинь ингээд мартмаар дурсамжууд энэ төр байдаг шүү дээ. Ялангуяа яг тэр мартчмаар дурсамжуудаас эхэлж бичиж байгаа учраас. Тэр болгон хүмүүс өөр юм үнэнээр нь ярихгүй л дээ. Тэгээ биеийн удаад бол үндсэндээ хачиргүй харин ч жаахан багасгаж тэгээд ер нь бол үннээ байгаар нь бичиж байгаа. Тийм гойчлоод байх ер нь шаардлага чалга. Гэтэ тэргүй мэдээлэл 90 100 их хангалттай гойчилж штэ. Байхгүй юм байгаа мэт авирлах, байгаа юм байхгүй мэт нууж явах. Бөөн юм зөвхөн нийгэмд зориулсан жижигэн дундаа хүн төрөлхтөн ч амар ядарч штэ. Аль чадхаараа хүмүүст юм хүргэж байгаа хүмүүс аль чадхаараа өөрийнхөөрөө байж болдог гэдэг энэ ойлголтыг төрүүлж явахгүй бол сайгүй нэг юм биел бүтлгүү би бүрэн бүтлгүүт нь надаас бусд нь ер нь гоё байгаад байгаа юм шиг боддог те. Өөрөөс нь бусд нь ингээл амжилттай байгаад байгаа юм шиг. Өөрөөс нь бусд нь ингээд нэг юм дардан азтай дандаа ингээл аз тохиолдол ажил нь бүтээл ингээд байгаа юм шиг. Буруу дүгнэлтүүдийн мэдээллийн 90 100 хийж ин л та. Энэ нь өөрөө эргээд нэг боловч хүний дотоод сэтгэл ийм болж хуурна гэдэг чинь нийгэмдээ эргээд асрах хортой. Хаанаас гаралтай, юу хийж исэн, яаж исэн, ийж исэн. Хизээ юуг яаж ойлгож исэн, тий. Тэрнээс их гинт ингээл хичээсээр байгаа л, дайрсаар байгаа л ингээл амжилтанд хүрч мөрөөл. Энэ дунд чинь зөндөөлөн болж байгаа. Тэгээ амьдралынхаа үннүүдийг бичнэ. Хэний сонсож байгаагүйд нэг түүхүүд би тэднэрийг бичнэ. Заримдаа жоохон санаа зовох маягтай байна. Тэгэл мань мэдэн олон дөгөө үргэж чаддаг зарим зүйлээр олон тус хүчтэй нөлөөлөд байгаа хүмүүсийн нэг ийм хүмүүс нь ингээд үннээс санаа зовоод байвал тэгээд сэцүүлтэй. Та нар уншаад бол миний номыг гар дээрээ бариад харамсахгүй. Ямар ч байсан миний ном бол хүнд юм өгнө. Хүний сонирхол татна. За одоо жоохон биччихэд өдөрт бас ингэж олон цагаар бичгээр зарим би яг ингээд нэг заримдаа ингээд бичиж байгаа би зөв босчдгийг. Босоод энэгээр яваад гал малаа түлээд хог могоо шүүрдээд ингэсгээд. Тэгэхгүй нөө үргэлжлүүлээд ингээд шатаад бичээд тэнийг гацангуут нь тэрийг хүчээр үргэлжлүүлэх гээд ингээд хийж болохгүй. Тэгэхээр ингээд хүчил чинь нэг түг так гэдэг ингээд уншуур нь хэцүү болно. Тэгээл буцаад суухад чинь тэгэл урсаал явчихж байгаа юм л та. Төгжрэл нь хайрлаа. Завсарлаа, буцаж суулаа, жоохон бичлээ, явлаа, бослоо. Гээл. Би нөгөө өглөө сэрж байгаагаа бичлэг хийгээд тэр нэг би эхний нэг хэдэн өдөр хийсэн тэгээд тэрийг нэг орхицсон. За яг би тэгсгээл сэрж байгаа. Онцгой зүйл шүү. Тийм учраас би өнөөдрөөс эхлээд орой болгон өнөөдөр яг юуны тухай бичсэн, ямар мэдрэмж төрсөн, өнөөдөр юу юу хийсэн, тэрийг та нартай ингээд тавчхан ярьж өгөөд заримдаа ч бас гунийхын заримдаа ч бас өөрөөрөө бас заримдаа огших юм тус гарах юм. Тэгэхэд бас нэг тэгжсэн шүү гэт. Хүн өөрөө өөртөө урам өгөх шиг хамгийн том урам ер нь байдгүй.
Өөрийгөө зэмлэх шиг хамгийн том зэм бас хүнд бас ирдэггүй. Өөрийгөө хуурах юм бол тэрнээс том хуурам эхлэлт гэж байхгүй. Тэргээ хизээч хүн уучлдаггүй. Өөрийгөө уучлахгүй байна гэдэг бол тэр хүн бүтээл ертөнцийн гэрлийг ч олж харахгүй. Өөрийгөө л зэмлээд байвал мэдээж өөртөө шүмжлэлтэй хандна. Энийг бас андуур шалж болохгүй. Гэтэ өөрийгөө ингээл булан тэгээл би чадахгүй, би ийм чинь, би ингээд ийм болсон байхгүй. Би угаасаа чадахгүй, би угаасаа. Ингээд л эвэл чи ертөнцид чи өөрийгөө олж харахгүй багт хэн чамайг олж харах. Өөртөө их хайртай байх хэрэгтэй. Өөрийгөө хүн зовохгүй төлөө бусдыг хайрлаж эхэлдэг юм шүү дээ. За ийм байна. Тэгээд маргааш уулзъя. Маргааш өрөөний бэлгээр уулзъя. Хорны байдлаар нэг иймэрхүү байж байна. Сахлаа хоёроос авахгүй байгаа би нэрээ. За маргааш уулзъя. Цагид болж байгаа лээ. 21 цаг. Юу болсон бэ гэхээр гадаа энэ аимшигын хүүтэнд чинь камер хөлдөөд байхгүй. Тэгээ манай нөгөө баяраа найз маань санаан зовоод араас ирсэн. Тэгээд тэгсэн чинь нэмэлтээр яасан бэ гэсэн чинь миний энэ ширээ сандал хоёр ингээ удаан суугаар ингээ нурууч хилээд байгаа байхгүй. Геймер сандал авчирсан байна. Гэлбот. Гайхамшигтай. Яг гой ганцаараа ингээл дасаал байжсэн чинь өнөөдөр ингээд бас сэтгэл санаа өмөлж байгаа байхгүй. Улаанбаатар тоггүй байна гэсэн мэдээ сонслоо. Түр ийшин тавьчих шээ. Түр ийшин тавьчих. Басан уу. Гүй наадахаар чинь бас нэг 30 хуудас бичсэн хөрхийд энэ жишээ чинь гадаад харуулаад яах. Бас мухар сүсгтэй штэ. Мухар гэжтэй одоо сүсгтэй штэ бас. Найзтай хүн гэдэг чи ийм байгаа шүү дээ. Би нэрээ аттай хүн шүү. Одоо тэр тухайгаа яг бичиж эхэлж байлаа. Мань чи нэгдүгээр бүлгээ дуусгацсан. Өдөр 7 ширхэг чон манай урд дур явсан. Сөрөг чон явсан бүр. Юу агаа өтөр чинь бүр хардаа яг 7 байна гэдэг. Биш тэр аваад айл ам. Бас 7 ширхэг. Яг 7 ширхэг. Нэр тийм ээ. Сонирхолтой. Модруу урд дур гүгээд л орчлоо. Гайхамшигтай. 7 шүү дээ. Би 7 бүлэгтэй ном бичиж байгаа. Тэгэхэд урдуур 7 цон гүгээд мод руу орж шít. Юу гэсэн үг вэ? Lose control. За миний өмнө. За окей явж хоолоо идцгээе. За ийм ширээтэй болсон. За өнөөдөр би нөгөө Бор зүг харсан уу? Юу сонинд ажил одоо яг ажиллаж эхлэх гэж байна. Яа. Тэгээс янз янз болсон байна. Ярилттай нь шүү дээ. За. За өнөөдөр нэг иймэрхүү болж өнгөрөх юм шиг. Одоо бид нар бууз эд нэг 100 татах байх. Ядаргатай. За 1-р сарын 22-ны өглөө. Манай хоёр маань бүх камер бүгдийг солино гэдэг энэ хараа. Нэмэлтээр шинэ батарей авчираад. Энэ аимшигтай хүүтэй учраас батарейгаа дийлэхгүй байна л да. Тэгээ үнэхээр бас юм сэтгэлтэй байгаа байхгүй. Ингээд тавьсан юм нь жоо ингэчлээ гэсэн дахиад буцаад ингээд 400 км тавихад уулан дээр хурж ирээд. Дахиад солиос сууж ийн гэдэг ч бас. За ингээд нарны эрчим хүчийг хэсдэг бүтэн ашиглана гэж үзлээ. Үзэж штэ. Панелээс хэмгүй бол энд ингээд нэг панел, нэг панел. Бас энэ цонхон дээр энэ бас хөөрхөн павер банк хийдсэн хэлээд байгаа. Камерыг байнгын эрчим хүчтэй холбоол энэ хүүтэнд хөлдөд байна. Одоо энд нэг камер тавь. Батэн тавьчихсан шүү дээ. Энэ нэг камер. За тэгэл дотор 2 камер. Гэлтээ. Энэ цоорхоогоор 7 жон яг цуурцсангүй гэж гарсан яа. Сайн татчих юм шиг.
За. 1-р сарын 23. Нэг усанд орох гээд болохгүй нэ. Хайлаас нэг юм баан аваад усаалаач байна. Сайхан хөөчний сайхан дурсан чи. Ийм л баанд бид нар ч одоо хүн болсон шүү дээ. Одоо сонинд ажиллаж явах үе. Сонинд хэрхэн орсон гэдэг. Баянтай мэхий. Тэгээ тэрийгэ сайхан бичээд тэр хэсэг дээр явж байна. Одоо сонинд дөнгөж очиод дадлгаар очиод тэгэл надайхаа даалгавраар сонины гэрэл зургийн сурвалжлагч болох гал үз тараад. Үндсэндээ 2 дугаар бүлгийнхаа тал руу орж байна. Аль л болох одоо үйл явдлуудаа сорчлоод л байна. Тэгэл өөлч нэг, дуулч нэг, инээж хөхөрч нэг, огшиж баярлаж нэг, бөхөмдөд цугалтаж нэг гээл сайл. Хуучны сайн муу бүх цагаар л явж байна. Сайхан усанд орж аваад одоо өнөөдөр би чи 11 гэл бичиж эхэлсэн. Босд суусаар ингээд 3 цаг өнгөрч байна. Одоо нар буухаас өмнө дулаахан байгаад тэргээс усанд ороод байгаа. Тэг ингэж л хайгуул хоолоо идэх залах. Биеийн сав юу гэлээ? Биеийн сав аав шүү дээ. Шампунь бол байгаа. Гэтэ яг жоохон шиг орох нэ. За. 1-р сарын 24 болсон байна. Ажлын ширэг харуулж байна. Одоо энэ ингээ 3 дугаар бүлгээ эхэлсэн явж байна. 2 дугаар бүлгээ дуусаад 3 дугаар бүлгээ нэг ингээд эхэлсэн явж байна. Ингээл байж энэ да. Бомотой. Одоо 3 дугаар бүлэг гэдэг чи одоо миний зурагчин байжгаад тэгээ сайтад ороод сайттаа нэг удахгүйгээр телевиз рүү орох гээд тэгээд гологдоод тэгээд явж байгаа нэг юм хэсэг дээрэл байна да. Тэгээд телевизд орох гэж бас тухайд одоо манайд чинь ийглийн хамаг мондогчууд Пүрөвниум бат гişиг ариун үржирэл соёлмаа дэлгэр цэцэг тэргээд мэдээний албанд чинь ийглийн хамаг мондгууд ороод ирсэн байлаа. Энэ дундаас ариун үржирэл маань хөтөлж надад тусалж телевизийн мэдээ хэрхэн бичих энэ төр гэдгийг заримдаа өөрөө бас миний өмнөөс мэдээ бичиж тусалж тэгжиж нэг телевизэд нь орж исэн. Багийн нөгөө хүүдэн зэвүн царайтай гэдэг ингээд хүн болгоны тургуг зөв байж байгаагаараа өргөчтэй байдаг байсан юм чинь телевизд орно. Бас хэн болсон. Тэгээд тэр дурсамжуудаас бас хуваалцаад. За 3 дахь бүлэг дараа нь дахиад 4 бүлэг байна. 10 жилээсээ ахуулаад яг энэ ямар алдаа гаргасан, тэгээд юу болсон гэдэг ингээд амьдралд өөрчлөлт гаргацсан одоо гарсан том өөрчлөлтүүд бий болсон юм 7 үйл явдал 7 цаг үеийн тухай бичиж байгаа. Альч насныханд ер нь алдаагаа ярьж өгч байгаа. Ухаарлаа хэлж өгч байгаа. Ийм л ном болно даа та тэгээд баяртай байна. Хурдан л та нартай үзүүлгэсэн гэдэг бүр догтлоод байж ядаа тийм зарим үед 10 хуудас бичиж байна. Одоогийн байдлаар би нэг Word дээр нэг 57 хуудас бичсэн. Тэгээ би аль болох нэг тийм сунжирсан уртын болгомооргүй л байна. Гэхдээ бас хүмүүстэй хуваалцмаар санагдсан төгөөд олон байна. Тэгээд зарим нь бол яалч юу хасж байна. Яг өөрийнхөө нэг ингээд тодорхойлох юмуд нэг одоо дүрслэл гэх юм уу юмуд их бага эхний 1 2 3 бүлэгтээ бол бичиж байна. Бага насны хэсэг бол угаасаа би бага наснда 10 жилдээ тэг оюутан болж байгаа үедээ тэр үедээ бол нэх одоо л өнгөрснийхаа дараа бодоод ингэж байгаа боловч их тухайн үед бол зөв мэдрэл явжсэн байгаа шүү дээ. Тийм учраас ингээд дүрслэл жоохон багтаа. Тэгэхгүй би нөгөө одоо цагаасаа ингээд бичгээр хиймэл болчих гээд байсан. Тэр үе тийг санагдаад гэл ингээд. Одоо дүгнэхэд одоогоос бол бүх юм айгу амар бас зарим нь хэцүү тэгэхээр чинь. Тухайн үеийн мэдрэмжээ яг ингээд санаж байгаагаараа буулгаад явж гин. Хөө хүний хөгжлийн ном гэж хэлээгүй хөө хүний хөгжлийн ном болох юм шиг байна. За тийм байна. Тэгээ одоо 20 цаг 40 минут
Одоо 1 цаг суучаад унтлаа. Йой. 33.8 градус. Йой. Гадаа салхилаад тахаар нь нүүрсэгээ ийцэн чи. Жатлаа. Сууж байгаа бүр босч ирлээ ш тэхгүй бол бүр ингээд энэ халуунд чинь баахан зовлон бичих гэдэг ш. За битсээр л байна. Бас тэгээд бас гайгүй явж шүү. 4-р бүлгэр рүү орж савж байна. Ганцаараа байгаад ингээс дасчихгүй дээ гэдэг шиг. Ер нь ганцаараа байх гоё л доо. Дураа мэдээж. Толгоогоо даагаад явах шиг. Аз жаргал уг нь байхгүй. Гэтэ мэдээж яриг ганцаараа байхын үн цэнийг олоолаа байж ажил ойлгоно. Үе ингэ завсарлага авах бас сайхан. Тэгээд ямар ч эргэлт мэргэлт авахгүй зүгээр. Одоо энд байгаа ах маань үртүр ингээд дуурхаа байсан. Энэ нөхрийг ганцаараа л ер нь баймаар байгаа юм гэж ойлгосон баг. Юу хийдгүү ч гэж юу ч хийхгүй байна. Босч ирээл суугаал бичлээ. Цайгаа уучаад 10-11 гэд бичиж эхэллээ. Нэг мэдхэд 4-5 болсон байлаа. За тэгээд ингэж нэг босч ир завсарлаа. Буцаж суулаа. Нэг мэдхэд 8 эс. 39 нас хүрэх гэж байна. Бас л гоё баялаг л амьдэрсэн байна. Өөрчлөлт бүхнийг маань хаалга болгоныг маань нээж өгсөн. Эсвэл хаалган дээр аваачж өгсөн. Тэр бүх хүмүүстэй талархаал. Бурханд талархаал. Бичих тоолн талархал төрж байна. Алдсан онсон бүх зүйлдээ талархаж байна. За 1-р сарын 28-ны өдөр, биш 29-ний өдөр 17 цаг 35 минут өнгөрч байна. 6-р бүлэг рүү орцсон. Нийт одоо ингээд 41,000 үг бичсэн байна. Гадаа цас орхол. Сайхан байгаа. Байж энэ да. Одоо нэг Улаанбаалын маань яг эхлэл хэсэг. Улаанбаалаа яаж эхэлсэн гэл бичиж байна одоо. Саяхны дурсамжууд учраас бас тод байна. Тэгээ Улаанбаал маань яаж эхэлсэн, анхны дугаар, онцлог зочд нь ямар хэн байсан, яагаад онцолсон, эвгүй бодсон гэдэг ингээд хүмүүст одоо ил яриаггүй, анзаарагдаагүй ийм одоо түүхүүдээ тэг энэ хэсэгтээ хуваалцсан. Тэгэл үндсэндээ их хурлын сонгуул руу явна. Дараа хамгийн сүүлийн бүлэг бол их хурлын сонгуул. Сонгуул ямар хөө болсон, сонгуулийн үеэр юу болсон, яаж сонгуульд оролцсон гэдэг ингээл. Тэгээд ингээд нэг 7 бүлэг болох юм байна. 60-70% бол бичигдчихлээ. Би ч уг нэгэ влог дээр ингээл яг энд юу хийж байгаагаа тогтмол үзүүлнэ энэ төр гээл бодсон. Энд байдаг манаа нөгөө ах маань надаар юм хэлэгдэггүй. Арай л гал төлж өгөхгүй юм да. Тэгэл төлөөгийн маань авчраалууд нь тавьчихна. Тэгэл хоолунд хийх хэрэггүй материал нааш нөхч. Ах нь одоо энд юу байгаа их үү? Хоол хоёлоо нэг хоолыг л идчихье гэл. Ингээл байшинтаа ганцаараа ингээл байж ин да энэ хавьта. Хүмүүстэй ерөөсөө уулзахгүй байгаа. Нутгийнхаа сүлдээ асууж эхэлчих гинэ. Эндээс нэг дуранддаг юм шиг мал залаа ингээл энэ хавар явах та. За эднийх яаж ингээл дуранддаг юм шиг. Тэгсэн саяны хажуугаар нэг мотоциклтэй хүн яваад өнгөрөхдөө танаа энэ цаатлын хойдлын жижиг байшинт чинь нэг хүн байгаа мó гэл тэгсэн гинэ. Байгаа гэсэн чинь харин нилээ хэд хоног шиг боллоо те ямар учиртай хүн бай тэр гэд асуусан гинэ. Нэг зохиолч ном бичиж байгаа маа гэж хэлсэн гинэ. Тэгэл ингээд зохиолчийн дүр эсгсэн нэг хүн байж ин да. Влог маань жоохон гүйлдэл багтаал болж байна. Тэгээд яах вэ? Ямар ингээд цааш шажигнуулаад микрофон камера бариад алхаад байлтай. Шинд нэг юм орчин байна. Ямар ч байсан
ингээд уулан дээр өндөр сайхан хайрхнуудынхаа хоморт хормоод ингэр хормоод ингээл өнгөрснөө бодоол ном бичээл уяр чайлал ингээд суугач бас их сайхан л байдг юм байна. Тэнд одоо юу болж байгаа юм бүүм битээ интернет байхгүй. Утсаа салахгүй байсан ч энд сүлжээ барихгүй. Орой унтах юм нэг хэдэн олон ангид кино татаад авцсан. Хуучны юмнууд үзэхэр чинь тухайн цаг үеийнх нь дурсамж бас орж ирээд. Яг тэр үеийнх нь хөг мэдрэгдэх юм. Намайг хүмүүсээ сургалаалаа сурагтай байна. Энэ манай ах нэг жим мобайлын сүр утастай тийшээ залгаал. Одоо тэр асуугаад байна гэл. Тэгээ би надад битгий хэлгэсэн. Яах юм бэ? Санаа зовх юм. Одоо тэгэл энэ чинь чухалгүй ажил гэж байхгүй шүү дээ. Тэгэл мэдэхгүй байсан тэр. Сонсчих юм бол сэтгэл тогтохгүй янз янзын бод нэргээ олбогдно. Айгүй бол дуудагдана. Энийхээ ард гарах хэрэгтэй. Тэгээ удахгүй намаар бол уулзъя даа гэж удаал ингээл шүү дээ. Нээлт хийнэ. Сайхан нээлт хийнэ. Ийм. Сартаа шин. Тэгсэн чи хараа. Тэр уулан дээр чон өрлж байна. Өдөртөө сонсоод вийс зөксөж амар болж байна. Өө яагаад ч юм болж. Чимэг болчлоо. Чимэг болч цаг бүр сүргээрээ уйлаад би бүр гяс ороо камера авсан чи. Эсвэл цөөрөөтөд эндээс ч дуурч яж магт. Цөөрөөтөд ээж магт. Сартаа шин чон үлдэх гэж үнэн юм байна. Зя шин сарын мэнд Майзуда 2-р сарын 1 зүр завсарлаж байна. Өнөөдөр гадаа дулаараад гал төлсөнгүй. Гадаа хас 2-3 тал байх шиг байна. Гал төлсөнгүй. Нүс толгоогоо угаая. Нүс толгоогоо угаах чи уусыг зарцуулна. Тэгэл байгаадаа тааруулаад байн бос усанд явахын тулд ахын машиныг асаах шаардлага үүснэ. Ахын машин стартер нэвтэрсэн учраас түрж асаана. Тэгээ уулан дээр авчирч байгаа уруу болтол нэг хэсэг түрээд тэгээд асаана. Нэг удаа битээр асаасан нэг ах маань өөрөө миний влогд ормооргүй байгаа хэлсэн учраас би ахтай уулзахтаа камера орхиж яваа. Номныхаа 6 дугаар бүлэг рүү орцсон дундаа орж явах шиг байна. Нэг сонжруулахгүй дуусгана. Ягаад тэгэхээр энэ зөвхөн миний Улаанбаал гэдэг нэвтрүүлгийн тухай ном бол биш. Тийм учраас би хэрвээ Улаанбаалдаа зориулж тусгаал ном гаргах юм бол би зочид болгоныхоо тухай бүгднгийнх нь ингээ ямиг бас ингээ нэвтрүүлгийнхаа бүгднгийнх нь артталт нь болсон бүх юм ингээ бас дахиад урсаад бичээд ярьж бас болно. За тэгээд өгч ин. Яг л нэг сар орчим бол өдөрт зөвхөн ном бичгээд цаг зарцуулахад сар орчим болд юм байна. Зэ 2-р сарын 2-нд ах дээр 100-аас олсоо. За номныхаа 7-р бүлэг рүү орсоо. Сонноос. За гинтийн байдлаар явахаар болсон. Тэгтээ номоо бичсэн. Одоо нэг редакц хяналтаа бичээ бичсэн чи. Гинт явах болсон. Ингээд тайгаад 20 хонлоо. Сайхан 20 хонлоо. Зориг биелсэн. Ямаа бэлдсэн. Яаж болохгүй биш. Карго тарихтай. Чихээд үзэхгүй бэ? Манай урагчих юм болов. За ингээл стресс, депресстэй амьдрал руу буцаад явж байгаа юм байна. Чи хамгийн гол нь аяйгуу тийм лаг газар дээр өгч номоо бичсэн байхгүй юу? Тэс дараа газар номоо бичсэн байгаа шүү. Минь хятад сайн гэсэн шүү дээ. Ханиад үгүй талаар үзсэн ном байна. Ханиад үстэй ном. Яг найруулж үзсэн юм. Би ч одоо ханиад хүрэх юм доо энэ үйл нь хүсэн биш үү? Нэг хүрсэн бай. За яг ингээд энэ 20 хонсон. Тэ. Нүд чинь 5 гэдэг чинь 16-нд ирсэн 31-тэй хэрэг яг нэг 20 хоноо л. 20 хоногт бүгд
Зорьсон ажил манайд бүтсэн, хамжсан ямарчсан. Одоо юмудаа бэлдэж байна. Одоо машин гид яаралтай явах гэсэн. За энэ сайхан ангаад ингээд 20 хонлоо да. Юмудаа бэлдсэн одоо машинаа хүлээж байна. Ахын хамгаалтанд ойлоо ингээл нэг сар шихүү 20 хоног амьдралаа ба. Би ч нэг ганц нэг тавгаад байх гэсэн чинь хоол зэддэг хөө юм байна. Чи юмдаа төвлөрөөд хоол их баг заах жоохон гайх маягтай ягаа хоол иддэг юм болоо гэж бодсон. За тэгээд энэ 20 хоногт нь алдаг хоног бичлэгүүд хийгээд тэг ингээ явсан. Номороо эргээд уулзцгаая. Номны нэт дээр уулзцгаая.